Ярих юм байхгүй, янзтай сайхан байлаа. Баярлалаа. Миний хайрын хоол цайндаа мундаг үү гэж нэрээ. Хөөш, өнөөдөр хоёлаа нэрээ гэрээсээ гарахгүй юм чинь эртгэн шиг унтчих амраа шүү. Заа юу? Үгүй хайраа. Аа. Нэрээ эртгэн унтна гэснээс манай нэг зоригоо гэдэг найз байдгийн. За. Тэр тэгсэн гэртээ нэг тийм одоо юу гэсэн бэлээ? Зөв гэр бүл, эрүүл гэр бүл гэх тийм хөтөлбөр хэрэгжүүлж байгаа гинөө. За, тэр нь яа тий? Тэр нь одоо ингэдэг гинэ. За, одоо өрхийн тэргүү эрэгтэй хүн бол ерөөсөө алкоголны могт амсахгүй гэж. За. За, бүр тамхи тараа бүр татахгүй гэж. Эхнэр нь дандаа эко хоол хүнс хэрэглэнэ гэж чинь ерөөсөө тийм эрүүл зөв гэр бүл гэж хөтөлбөр байхгүй юу? Хөөе. Наа чи ёстой зөв юм байна штэ. Хоёулаа ч гэсэн гэртээ тийм хөтөлбөр хэрэгжүүлэе л да. Эрүүл зөв гэр бүл. Наа чи ёстой зөв юм байна. Тийм байгаа биз? Харин тий, хоёулаа ингэ заяа. Дандаа эрүүл хоол хүнс хэрэглэе. Тэгээд байна штэ. Одоо нэг алкогол хэрэглэхгүй, тамхи тарианаас гарна тий. Яг зөв. Тий, тэгээд интернет энэ та телевиз, радио киноос ингээд өөрсдөө тусгаарлая. Хүн үү? Мө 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 мө. Наа чи ёстой зөв юм байна. Тэгээ харин амралтын өдрүүдээр ойрхон агаар салхинд гарыг бай. Уул хад руу чи явган аялал хий. Тэгээ спортоор хичээллээ. Дандаа тийм эрүүл юм л хэрэглэн заяа. Арай эрт унтаж өглөө ирэх болсон. Наа чи. Яг зөв. Амарч. Би бол чадна. Би бол чадна. Хизэнээс Өнөөдрөөс яг одооноос эхлээл. болж байна. Болж байна, амарч байна. Амтын зөв санаа. Зөв дэглэмтэй зөв. Байна. Үй, за, юу вэ, цэргийн найз? Ямар сонио юм бэ? Өгснөр гэртээ. Гамба байраа шагнуулсан. Үй, ямар гоё. Гурван өрөө байраа шагнуулсан. Оо, за, баяр хүргээрэй хөөе. Бөөнөрөө нийлээ тэмдэглэж байна. Яс хүрээд ирээ. Өө, чи яг минутын юм ярихгүй. Найз сая гар үлээцгээд малай ярьчаа гэсэн чи. За, юу чи байгаа газар аяг найз руу явуулчихсай. За, одоо аргалаа хийлээ. За. Одоо ашиж ашиж. Аргалаа ашиж. За за. За, яасан? Ямар нэг юм хэлэх гээд байна Аа вэ? юу, хараа. Хоёулаа нөгөө эрүүл зөв гэр бүл хөтөлбөрөө маргаашнаас болох уу? Яасан? Үгүй үгүй, хараа, өнөөдөр манай нөгөө цэргийн найзууд уулзч ийн гинэ. Манай цэрэг хамт байсан гамбаа найз маань гамбаа найз маань байраа шагнуулсан гинэ. Гурван өрөө байраа шагнуулсан гинэ. Цэргийн найз гэж юу, ямар найз байдгийг? А? Цэргийн найз гэж юу байдгийг? Худлаа ирчүү, та нар нэг нийлж уух гэсэн шалтгаан байхгүй юу? За, юу гэсэн үг юм бэ? Харин цэрэгт байгаа найз нар чухал найз нар байлгүй яах юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Үгүй ээ, гарахгүй шүү. Чи өөрөө цэрэгт яваг болохоор мэдэхгүй байхгүй юу? Чи манай цэргийн найз нарыг танихгүй болохоор ингэж ярьж байгаа. Үгүй, чи сая хэдхэн минутын өмнө юу ярьлаа? Эрүүл зөв амьдрын инээ тэрэ гэж чи ирэхгүй юм бол хэлсэн ярьстай хүрэлтээ. За, өнөөдөртөө ир биш болчих. Маргаашнаас буцаад ир болчих. Үгүй, зөв дэглэмтэй амьдрын юу яриад байгаа? Гарахгүй шүү. Өө, хайраа, би за явчаад хэлж болохгүй юм уу? Давраад ээ. Хой, давраад энэ төр гэж ирээд би ямар гадаа гарч болох уу гэж байгаа аль хүүхд байгаа юм шүү дээ. Гэхдээ нэрээ хараа цэргийн найз нартай уулзчаад иж болохгүй юм уу? Гэртээ нэг аюултай сайхан байгаач. За за, болчих уу? Бол. За, болчих заяа. Би бас болж чаддаг хүн шүү заяа. Өө, зөв. Байна уу? А мууч найз нь очиадгаа болчлоо, чи гамбат хэлээрэй заа. Зүгээр ойлгуулаарай. За, найз нь өнөөдөр очиж чадаагүй ч дараа байрных нь найран дээр заавал очие заа. Чи ойлгомжтой шүү дээ. Гэрээс гаргахгүй нэг хүн байдаг үстэй. Хэдүүлээ ярьдэн шүү дээ. Ам авсан оноо гай. Яг тийм болчих. За за, дээр. За, би болчлоо шүү. Сайн байна. Одоо явж ун. Хоо, одоо шууд уун гэдэг ус ихлэ усанд очоо. Уусаа ирчүү дандаа нэг нэгээ гэж гай болдог. Байна. Үе, отгоо, миний найз хизээ Монголд ирсэн. Бүр Францаас бүр ирсэн мүү? А түрүү а минжээ таа хаана байгаа? Тийм үү? За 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 за, найз нь одоо яваад очив. Хараа. Маань хэд хөөс аав. Хараа, хараа, юу ядгүй. Хоёлоо нэг эрүүл зөв гэргүүдээ яг маргаашнаас удаа. А чи хайргаа явуулах гэж байгаа юм уу? Хей. Үгүй нөө. Уул түрүү би цэргийнхээ хэд рүү явсан бол тэм яг чи одоо тэгвэл явах юм уу? Үгүй, манай нөгөө нэг багын найз нөгөө нэг отгоо гэд байдаг байхгүй юу? Тэгсэн чи Францаас Монголд ирсэн байгаа юм байна. Энэ ямар муухай юм чи? Түрүү намайг явуулахгүйс өөрлөө ярингууд хараа, хүүхнүүд ийм муухай байхгүй юу та нар заяа. Хараа, миний багын найз шүү дээ. За за, тэгвэл хайраа, чи ч гэсэн тэр найз нар руугаа яв заяа. Хайр ч гэсэн өөрийнхөө найз нар руугаа явлаа. Тэгээ. Хоёулаа л өнөөдөр гарах ёстой байгаа биз? Маргаашаас ёстой зөв дэгдэлтэй амьдрий. Тэгээ, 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 маргаашаас зөв амьдралгүй яах чи. Өнөөдөртөө бол Аа баа нүхтэй гарах чинь. Болцоо. Тарцаа. Оо, яг гарах чийсэн шүү дээ. За за, болцсон бол яг. За за, яри. Хараа, чи намайг такси суулгаад өгч. Би удахгүй. Очоод жоохон байж байгаа л хүрээд ирнэ. Хой хой. Ха. Эрүүл зөв гэрүүл хөтөлбөрөө яг одооноос бодъё. Яс бээр маргааш гэж бодсон шүү дээ. Бодоод ирсэн чи юм яг одооноос бодъё чи. Би сая найзуудаа явхаа боллоо гэж хэлчихлээ. Үгүй юу? Би бол очин, би ой. Хөөе, давраад байгаарай. Худлаа хүүхнүүд худлаа уулзаж юу хийх юм? Худлаа хов чимэл бацсан гэж өөр яадаг юм? Чи эм хүү юм бол хэлсэн ярьсандаа бай. Одооноос эхлээ зөв амьдрал мэдүү. Чи түрүү намайг явуулаагүй ш. Чи намайг түрүү явуулсан бол би одоо чамайг явуулж байгаа ш. Тийм биз дээ? Үгүй, чи өмнөөс хэлээд байгаа юм уу? Өмнөөсөө хэлж, би чамайг явуулахгүй. Өө, за за. Хөө, би бүр одоо хар багийнхаа найз дээр очиж болохгүй юу те? Би байсан хар багийнхаа цэргийн найз дээр очиж болоогүй ш түрүү. Өө, за за. Монголд ганц удаа ирж яхад нь очиод уулзч болохгүй юу те? Монголд ганц удаа байраа шагнуулж яхад нь очоогүй ш. За за, болчих л доо. Боль боль, би болж чадсан ш. Харин болчих. Боль. За. Тийм, болж чадна би. Мань уу? Аа, найзд очиж чадхаа болчлоо. Зөв бил. Тий. Манай хар юм харахгүй гэв. Хай, найз нарт ямар ч нэр ус байхгүй зур хар юм гэх юм. Тий, миний хоёр найз хоорондоо гоё сайхан сууж. Тий. Надгүйгээ гоё суучаач тий. Тий. Гоё юм аа, гоё гоё. Нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Сайхан юм аа, сайхан сайхан, нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Ямар амар ярьдээ. За за, миний хоёр найз тэгээ гоё суугараа за. Найз нэг боломж олдвол залхахыг бодноо. Яа, боломж олдвол залхнаа тэр юм амар юм. Нөхдөр өдүүлдэг хүүхд шиг ямар амар ярьдээ би. Танаа найз чи одоо намайг нэг юм хар царайтай хоёр эвэртэй улаас үлдээ тамын чөтгөртэй амьдрдаг гэж бодож байгаа ш. Чи угаасаа түрүү хайргаа явуулаагүй үстэй. Түрүү хайргаа явуулсан байсан бол би яасан бэ шүү. Тоглож исэн юм а, ирж гин үү? Тоглоод байсан юм уу? Тимийг юм уу таач цаг үеэ ол тоглодгүй юм уу аа? Үгүй, чи би болчиход байсан шүү дээ. Оо, нөгөө газар байсаар л уу. За за за, одоо очлоо. За, байж байж. Одоо тавих очлоо. За. Юу хайраа. Юу, хоёулаа зөв гэр бүл хөтөлбөрөөр маргаашаасаа л болох уу? Яг өнөөдрөөс эхэлсэн шүү дээ. За, хайраа, хайр найз нар руугаа явлаа. Чи ч найз нар руугаа явчих л та. Гүү гүү, би болцсон болцсон шүү дээ. За, чи араас нь уцсаж байгаа л очиж шүү дээ. Гүү гүү, болцсон болцсон, хохол. Хөөе. Аль миний хайр чи турчаа юу да? Аа? Би юу? Тий, аль чиний босоод тогтоо. Нэрээ юу? Үчи. Үчи турцсан байж шүү дээ. Хөөе, нэрээ юу? Чи би яага анзаараагүй байж турцсан байсан байж шүү Би дээ. хоорондоо тэглээ барьж байгаа шүү дээ. Тийм үү? Нэрээ турсан байгаа мó? Ирчүүд ийм ухаа сохор байхгүй юу? Хайртай бүсгүй нь өөртөө зориулаад хоолыг дэглэн бариад тураал ахад тэрийг ерөөсөө анзаараагүй шүү. Яна нэрээ турсан байгаа гэж юу? Ямар гоё юм Миний бэ? хайр чи бүр турцсан бай. Ямар гоё юм бэ? Хайр цэргийн найз руугаа явлаа. Тэг аа. Яг хэлсэн шүү хайраа. Ухаа шүү дээ. Яг турсан дээр дөрөөлөд яг хэлсэн сайн. Тэгвэл би ч гэсэн явна. За, тэгээд миний хайр чи найз руугаа яв. Би ч найз руугаа явлаа заа юу. За за, тэгээд хоёул өнөөдөр гарчи те. Өнөөдөртөө л хоёулаа гарчи. Нэг оройтхгүй шиг хоёр гал гэртээ үрээд ирээ те. Хоёр арай тэдний хайраа. Тэгээ хэдий. Дөрөвгээд уулзъя заа юу. За, тэгээ тэгээ. Зөв эрүүл зөв гэр бүлээ маргаашнаас За, уулзъя. тэгээд. Начин тонсой шүрээ Ханган сэлсгэн дэгэлдээ Нарны тасаг гэрэлдээ Гайбархан биеэн тожлоо Ацэрихээ саятай. Бажо. Яаж вэ? Чиний наад өнгөрөөс чи явсан хоолой мөр цархичлаа. Аа. Энэ ганц мэддэг дуу юм шиг. Өөш, та Тамкарова ярив уу? Ярьсан, тэгсэн чи нэг юм гарахгүй нэг нү яа гинэ? Аа? Мэдэхгүй мэдэхгүй. Аав гарахгүй нэг юм. Аваа аваа. Оо, бас тийм юм авсан юм уу? Өөш, чи нэр спорт ороод байгаа. Байгаа шүү. За, өөш, нэг хүүхэд оруулна шүү. Тэгээд Чи юу яагаад ойр барилдахгүй? Бэртээ нөө сэр оттой барилдаж байгаад бэртээ тэгээ одоо барилдахгүй байх Оо шүү. сэр оттой юу? Тий. Тэр чи өстой эвгүй барилддаг юм байлээ. Тэг тэг тэг. Йоо. За за за. Найзуудаа баярлалаа. Өнөөдөр миний байраа шагнуултыг тэмдэглээд караоке сайхан наригж байгаад баярлалаа. Ош гэхдээ тооцоо дээр нэмэн шүү. Оо ёстой тооцоон дээр чи мөнгө өгч чадахгүй шүү. Яаж байгаа? Дэглэн барьж байгаа. Үчи арх ууж байгаа шамар хоол идэж байгаа юм чамар. Үгүй би санхүүгийн дэглэн барьж байгаа яасан. Оо. Ах. За энэ хүмүүс чи арган дээр исдэг юм байна. Байр байртай ус чинь санхүүгийн дэглэм бариад аа. Өш дэглэм гэснээс миний өгшөө одоо ер нь амьдын жиг хэдтэй байна. Чи одоо ямар мал ярьж байгаа юу? Амьдын жин байх та яах вэ? О нэрэ малыг чинь тэгж ярьдаг үлээ. Өш мал гэснээс би нэрэ мал юм аа. Яа. Өдөө өглөө босчаараа ингээл дарсан хүндүр. Энд хүндүр, энд хүндүр, хамаг юм хүндүр. Үчи наадах эмчид үзүүлээч. Үзүүллээ. Юу гэж? Энэ хуруу тулчих. Оо яагаад юу? Ёстой мал юм аа энийг өөрөө мэдгүй. Emots Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аав минь надад цахилгааны мөнгөө төлөөрэй гээд мөнгө өгсөн юм. Дуцнаа. Миний хүү яваад тогныхаа бүгийг тушаачаад ир. За аваа. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Нэг сугдаа. Багшаа. Сугал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжууртай суглаа аваад орой наавда зөндөө цотулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гүйсэн. Ялангуяа би. Учир нь суглаанд машин hodсон цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчгөө тогоо залгуулаарай. Би дахиад цотулсан. 8 дугаар сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төвөргөний тайзнаа. This is Mongolia Comedy Show. Харилцах утасны дугаар 96 62 96 62. Эмоц тавтай морил найзуудаа. Баахан явлаа. Гадаа өгч. Тамхи ууч. Маа өгч. Энэ ямар тэнэг шууд утгаар нь ойлгох юм бэ? Хуглаа ичих юм. Ой ой ой. Энэ дотор тамхи татаж болохгүй шүү дээ. Оо тийш шүү. Хууль дүрмээ барилдаа гэж одоо. Тамба барихгүй мó тэгээд. Өө би уухгүй. Болж болж. Ядаж багийг барил та. Үгүй. Болж болж. Хоёр одоо сони юм а. Хоёрын хоёр гэж ганцхан намайг л шахаадах юм. Үх, энэ ямар гоё орчвоо. Нэг тийм орхины хүрхрээ зутгаж буй юм байна. Цэгэн чулууг цалигтал цээлийн үсэг цэнгэл. Них гоё тэр амт мамт нь мөө них гоё танил амтаа. 8 8 8 мөн шүү. Энэ эвдэх юм а. Их гоё юм аа. Аа нүд нэгдэл дотор За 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 тэгээ хийлдэ балаа юм. Зүгээр байгаа ороод татах юм балаа юм. За нэг болчих. За. За би болохгүй байна. Жолоо байж байгаа. Машинтай явах болохгүй. Машинтай. Юу сүртэй бэ? Замын цагдаа чамаа зогсоод заа юу. За. Аль дүүргийн ямар цолтой хэн гэдгийг шууд над руу мессежээр явуул тэр дор. Асуудалгүй. Өө. Би мессеж аваад задгийн ихээр нэг замын цагдаа танихгүй шүү дээ. Чи одоо яаж нөө шүү. Зүгээр байгаа хуулга ичих балаа юм шиг. За их эзэн жумхээ бага эзэн жумхээ харин да ууйл даа. Өө ямар балаа юм гэж. Ганцаараа уугаад гарч. Ой. Адилтай адилхан адилтай гол чижлэг уучих. Би уухгүй. Адилхан уучих л та. Би уухгүй. Юу юм хэлээд байгаа юм бэ чи? Би ер нь уухгүй. Би чи уудаг л шүү дээ. Тэрний ямар мод өнөөдөр уухгүй. За чи дандаа юм байгаараа заяа. Тэг нь Би чамаа харнаа заяа. Чи дандаа юм байгаараа. уухгүй угаас. Сони чи нэр хоёр нь уугаад гарч нэг нь. За за за. Тэр гамбаа нэр арих дарс яах вэ? На. Өнгөрсөн зам ингээл агар дээр өнгөрлөө. За. За тэгээд өө олийн бүцэл. Нөө нэг бүх тайлбарлал нэг жодоо тайлбарлал шидрээ гэдэг шүү дээ тий. Тий. За тэрнтэй ч юм амар айл дуран заяа. Энэ үү? Тий. Тэр нэрийг гой тайлбарлаа. Тий. За за толгой аймар. А? А а за. Эрхэм мөндөд үзэгчдээ цэнглийн манаа дип. Олон улсын хэмжээний мастер Монгол улсын гавьяа тамирчин сумын гарч ирсэн. Астанагийн их дуулга, Парисын их дуулга хоёулаа тарамсаж барьчихсан 2-2 харьцаатай байгаа. Өнөөдөр ялах юм бол 3-2 болно. За шигшээ 8 гарч ирнэ. Хариуцлагатай секунд 20 мөч бүхэн үнэтэй. Ийм барилдаа болно. Энгэр ханцуу сайтай, сонгодог жуудаа классик барилдаатай, дутхын бах хийнийга барилдааны мэднэ. Магадгүй өнөөдөр ялах юм бол Йогийн тэнгэрд Монгол улсын төрийн далбаа матыг бид үгүйсэхгүй. Ингээ барилдааны үзье да. Эрхэм хүндэт үзэгчдээ, манай Гамбагийн сэтгэл хөдлөө ширээн дээр байгаа цэнгэр хундагтай эрхийг шүүрээд авсан. Баруун гараараа шүүрээд авсан. Баруун гарны хундагны шүүрний шүүрэлтийн барьц гоётой. Манай Гамба өөрөө даацтай, жинтэй гоё уудаг манай Гамба. Зүүн гарын ядан муруугаар зүүн сэржин мөргө даруулахгүй нэг татсан. Манай Гамба нэг татсан бол дамжаад нэг татдаг. Тэр дугуураас дамжаа суган дугаар сижээд нэг авдаг. Ингэж гоё уудаг. Хадаас уудтай. Яаж явж уух юм аа. Хадаас уудтай. За, манай өнөөдөр энэ бүх караокены татами дээр бол жингийн өдөөс нас туршлага өрсөлдөж байна. Манай баатаргууд юу л вэ, туршлага насаараа архиусан мэдж байгаа. Данган уудтай. Хадаас уудтай. За, шууд хундгийг аваад амдаа өрөхгүй байгаа ийм гоё уулттай юм аа. Яалчгүй бөмбөрцгийн архичин. Гайхалтай гоё уулттай. Нэг татсан бол дамжаа шууд дахиад даруулахгүй нэг татдаг. Гой татсан. Гой татсан. Уян дохоо орсон байж тээ. Дохоо орсон. Сүү дохоо орсон байж тээ. Энэ дөрмийн дагуу дохоос тооцохгүй шүү дээ. Ямар сони юм байлаа. Удаашруултыг нэг харъя да. За, хундагны барилт, хушууны цорвойлт, тэр хундагны ёроолын үлдэгдэл калас юм аа. Үүнийг сонгодог уулт гэдэг юм аа. Үүнийг калас уулт гэдэг юм аа. Яалчгүй бөмбөрцгийн архичин. Дараагийн уулга шууд авсан. Шууд аваад татсан. Татангуудаа шилдэ толгой өндөрлсөн. Дамжаад хандсан өндөрлсөн. Шилжээ сууг өндөрлсөн. Яа. Ингэж гоё даруулдаг. Каласыг уулттай. Цаг баг байна. Цаг баг байна. Цаг баг байна. Гамбо хоцогчж яваа. Манай гамбо хоцогч яваа. Дөрмийн дагуу хоёр торгуултай. Дөрмийн дагуу хоёр торгуултай. Дөрмийн дагуу торгуултай. Цаг баг. Одоо санаачлаг гартаа аваад ажиллана. Шууд хоёр хоног дараалал авна. Ингэж гоё торгуул өгдөг. Ай ай. Явж өөх юм аа. Хоёр татсан, тулсан, тулаад огсон. Дөрмийн дагуу огно. Энэ бөмбөрцгийг ямар ч уугч ингэж огно. Огсон, огдгүй яах вэ? Ой. Огдог. Чи оргиод байна. Торгол та. Юу торгуул? Огоод байна шүү дээ. Торгол та. Ийм огт байдаг шүү дээ. Шүлгээр торгох шүү. Ингэж огдсон шүү дээ. Торгох шүү. Чи ямар ч бөмбөрцгийг өгч хоёр хундаг уугуул ингэж огно шүү дээ. Тийш үү, Ингэж огдсон шүү дээ. Юу торгуул яриад байгаа юм? Шууд. Судраг байл та. Юу ярьж байгаа юм бэ? Хийж огно шүү дээ. Яагаад байгаа юм бэ? Шудраг бай. Хийж огно шүү дээ. Ингэж огдсон шүү дээ. Ингэж огно шүү дээ. А кемп ороод ирсэн онигоо болсон. Ястай шимшиг болсон шүү. Энэ хоёр балаа чи яга хувцуудраа тайлцсан. Вэ. Ороод ирсэн нэг танил дүр зураг үзэгдээ явчих чинь. Нөгөө манай Олимпи хоёр дасгалжуулагч шиг хоёрыг харагдлаа сая. Харин тэр чинь дуурайгаа тоглоод байж байхгүй юу? Үгүй яаж ч тэр гинц гүцээд ямар муухай айдлах юм бэ нэ чи. Үгүй тэр мө хоёр чи өөр хий. Их орондоо бас нэг чсэн медаль нэмж авчиж гал хамаг юма тайлаад бараагүй шүү дээ. Тэгээ ягаа энэ мө хоёр чи бас ганц жил арх ууч гал хамаг юма тайлаад барахгүй л байна шүү дээ. За, найстай баяр хүргэе. За. Баяртай болсон гэсэн баяр хүргэе. За, баярлалаа. За, манай Тямка хоцроод ирсэн. Өнгөрсөн 2015 оны найзуудын их уултан дээр хоцорж ирээ торгуулж ирсэн санаж байгаа. Манай Тямка одоо дөрмийн дагуу 3 торгуултай. Дөрмийн дагуу 3 торгоно. Манай Тямка өөрөө бас яалчгүй бөмбөрцгөө өгч гоё уулдаг. Явж уунаа. Дисрэлттэй гоё уудаг. Баруун гарын хундаг барай зүүн ядан хуруугаар мөрөндөө сэржин мөргөө шууд татна. Номод тодгуултай. Хадаас уулттай. Даныг татсан дамжаад өгөөд татна. Номон толгойтой татдаг. Ай ай. Яалч бөмбөрцгийн өгч. Гурав дахь торгуулийг явсан. Ингэж гоё уудаг. Тэр хөдөлмөний жил гидсний гөрүүлцгөөдгөө сайжруулалт энэ төр аргагүй туршлагатай олон жил ууж байгаа. Яа. Харуулга өгөхгүй. Наа чи амар байна. Яа. Цээж нь хорсоод хялагаад унсан. Яа. Ингэж ундаг. Өнгөрсөн хаврын пивний их баяр дээр цээж нь хорсоод ингээ унж ирснийг сайн санаж байна. Тэгэхээр манай Тямка хэвтэгээс хэвтэгээс гоё ажиллана. Хэвтэгээс торгуул гоё нөхдөг. Дуусаагүй мó торгуулна. Хэвтэгээс гоё татдаг. За, барьж байгаа нуун толгойтой татсан. Халаас уулзтаа яалчгүй. Гоё тесрэлттэй уудаг. А ингэж гоё ажиллаж уудаг. Гоё уудаг. Ай, сүүлийн торгуул өгсөн. Ганган уусан. Хядагаад унсан. Дөрмийн гоё хядаан. Манай Тямка сэргэл хурд аван босоод ирнэ. Сэргэл босоод ирнэ. Зя. Яа. Ямар амар юм бэ наа чи ой. Орж ирээд ямар ч мэндий зөрөө уухгүй шууд торгуул гэж 6 татлаа шүү дээ. Харин ингэж ч нөгөөдгөө гүц дөрвж орж ирж байгаа байхгүй юу? Ингээд нэг яг нэ. Ямар амар юм бэ? Энэ өөрөө уусан юм уу? Баг баг. Аа? Чи өөрөө болтааш. Өөрөө удлаа уухгүй хүн торгоод аа. За, манай вөөжиг бол нэг барихтаа шууд жонглоор 6 татдаг, 3-ын татнаа, одоо харын нэгийг татсан, дараагийнх нь шууд жонглоор татсан, дараагийнх нь жонглоор явсан. Дамжаад ханчуу суух өндөрлж болохоор бүх юмаа өндөрлөн ерөөсөө. Э, суг одоо өндөрлмээргүй юм байна. Йоо. Огж штт. Нэрэ даруулахгүй аймар юм бэ. Яа яа. Ямар аймар юм бэ? Та яж одоо юм идэж уугаагүй байцгааж байгаа юм уу? Өөлөө өөлөө. Аа? Эний чи мэдээд найз нэг пицца дуудсан байгаа заяа. Яа, тямк гэхээр амьдрал сэрэгчих юм аа. Байна. А нөгөө пиццагаа миний 3 номерын өрөөлөө оруулчаарай. За. Яа, пиццатай ярих уу аа? In the middle, in the middle, in the middle, in the middle right now, in the middle. Сайн байна уу? Юу урт төлтэй пиццанууд вэ? Оо яна баярлаа. Тооцоо их үү? За наашра ахын тооцоо ингэ. Аа за. Темка темка. Найз нь ичээ. Ахын дүнд нааш. Ой дүүнрэ. Наад ядарсан ахаас аваад яхан задарсан надаас ав нааш. Аа яа. Дүнрэ дүнрэ. Наа чи прүстэй ах нь 200 та ах нь хий. За за тэр 200 та ахаараа хийе заяа. Ах нь та нарт нэмээ такс төлчих мэдүү. Над руу хараад ирэхгүй би хизээч төлөхгүй. Юу амар төлөх гэж байгаа юм шиг таанаас нэг. Дүнрэ. Танилцсан утсаа өгчөлдөө. Оо, манай утас уу? Тий. Болдгоо яах вэ? 75 55 55 55 энэ бол Pizza Hut. Хөш хэд тав гэсэн бэ? Мангар олон тав хэлчихлээ дээ. Чамд хамаагүй. Надаа хэлсэн. Өш хэрийнх нь утас. Оо, эн чинь нөгөө нэг юу? Хой хой хой. Балаануудаа наа чи дуудлагын төвийнхөө утсыг хилээд байна хой. За дүнрэ ах нь та нарыг гаргаж өгөнгөө тооцоогоо хийчих нөхөө. Оо, за тэгээ тэгээ. За сайхан олцоорой. Бадргоо ажиж чинь. Би гараа тооцоогоо хийчихье. Эргүүлээ давуулаад танилцаад л да. Худлаа яриад өгш. Яаж юм? Хөш Бадргоо. Хөөй. Өө энэ аймар байлэр энэ мөрчлөө шүү дээ. Аа? Мөрчлөө. За гүү байлгүй дээ. Тэгдээ ингээ мөрдөг байхгүй. Дээр усны чансан толгой дуусаж авчирсан хоёр залууг дагаад харьцсан байгаа юм чи. За наа чи октоудаа танилцчаад эргээд ороод ирэх бах уу? Худлаа худлаа. Яа би нойл орё амар юмгүй ууччих. Яа. Йой орж ирээд огцом 6 татсан шүү. Толгой эргээд сонирн болчихлоо. Би бас чамааг орж ирэхийн өмнө чи даруудахгүй 3 4 авсан чи бүр дотор бэл бийчлээ. Найстаа над пунча задлаа. Юу задлаа? Тэр пунч ундаа уншаач наадхаа пунч. Миний нэс дахиж амтан үний ажил бити пунч гэж хэлээрээ. Эний чи аагаар уншдаг шүү дээ. Панч. Маа. Оо, тийм үү? Тий. Тэгвэл нэг чапа чапс идчихье. Чапа чапс уу? Яа. За сонь сайхан юу вэ миний Нам 50 дөө. Хүй, нам 50 гэснээс найз нэг гоё юм олж мэдлээ. За. Энэ Lexus 570 машин чи янзын сайхан хүчтэй унаа юм аа. Lexus 570 уу? Тий. Тэгэхгүй яхад тэр чи 5700 мотортой машин. Том мотортой машин шүү дээ. Харин тийм байна харин. Яасан миний найз 570 авсан юм уу? Үгүй найз нь зам гарч яваад мөргүүлсэн. Хизээ. Хэд хоногийн өмнө гарцаар гарч явсан өсөртөл мөргөж ийлээ. Тэгээ найз нь хүчтэйг нь мэдсэн байхгүй сайхан унаа байлаа. Хүү тэгээ зүгээр үү? Зүгээр л байгаа үстэй. Хөөе нэрээ сайхан гар шүү. Гамба. Найз нэрээ нөгөө унаад байдаг байсан улаан бэмбэ байна шүү дээ. Тий. Хөгшөөн, он хөгшөөн бэмбэ байдаг шүү Тий. дээ. Тэр бэмбигээ нэг 15 саяар зарчмаар байна. Чи найздаа зараад өгөөч. Тэр чи хэдэн километр явсан бэлээ гүйлтэн. Өө тэр тавдаггүй их явсан. Бараг нэг 280 90 мянга явсан бэмбэ шүү дээ. Хүүх 280 мянга явсан. Emots Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аав минь надад цахилгааны мөнгөө төлөөрэй гээд мөнгө өгсөн юм. Дууцнаа. Миний хүү яваад тогныхаа бүгийг тушаачаад ир. За аваа. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Нэг сугдаа. Багшаа. Сугал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжууртай суглаа аваад орой наавда зөндөө сотулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гүйсэн. Ялангуяа би. Учир нь суглаанд машин хоцсон цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчгөө тогоо залгуулаарай. Би дахиад л сатулсан. 8 дугаар сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төвөргөний тайзнаа. This is Mongolia Comedy Show. Харилцах утасны дугаар 96 62 96 62. Эмоц тавтай морил найзуудаа. Машиныг юу гэж 15 саяд авч идэх юм? Тийм үү? Тий. Өө харин чи ингэ сая. Би чамд нэг арга зай. Одоо нэг тийм хүмүүс байгаа. Машиныг километрийн гүйлтийг багасгаад ухраагаад жоохон километр явсан болгочдөг. Тэгэх юм бол чи үнэтэй зарна. Өө тэгвэл тэр мүү бэмбэгээ аваачаа тэр усууд дээр чи аваачиж хагаад 280 мянга явсныг хойш нь ухраагаад яадгийг 100 км явсанд болгочих л доо. Хэдий 100 км тийм баг явсан бол мандаа зарчаач. Ерөөсөө тий бага явсан юм чи мань зархаа боллоо. За тийм ээ. Өөрөө уны. Тэр дээрээ. Тий. Эй, эй. Хэвээ гоё болсон. Энэ хажуутлын өрөөнд манай ажлын газрын нэг хүүх хоёр найз хүүхэдтэйгээ гурлаа явж байна. За. Дуудчих уу? Ма дуудаагүй юм уу? Дуудсан. Гэхдээ дуудсан бол юу дуудчих уу? Оруултаа шүү. Чи одоо хүн дуудсан юм уу? Ороод ирээ. Je me baladais sur l'avenue, le cœur ouvert à l'inconnu. J'avais envie de dire bonjour à n'importe qui, n'importe qui. Et ce fut toi, je t'ai dit n'importe quoi. Танилцаач манай найзууд. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайхан наригж гин үү? Сайхан. Би сайхан наригаад явж байгаа. За. Танилцсан уу? Танилцаач. Мужигийн ажлын газрын хүн гэсэн үү? Тий. Аа за бид хоёр найзууд нь байгаамаа. Би Минжээ. Аа намайг Гамба гэдэг. Таны гарыг үнсэж болох уу? Хөө. Ямар гоё соёлтой болсон залуу вэ? Сайн байна уу? Хөө. Минжээ. Өө намайг Темка гэдэг танилцах таатай байна. Хөөе, Темка би чамайг Тема гэж дуудаж болох уу? Хин гинэ? Тема. Юу гэж дуудмаар байна тэргээрээ л дууд. Тема танаас гамбаш гар дээр үнссэн л дээ. Гар дээр. Аа за. Хөөе, ном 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 ном. Хүний үнссэн газар ном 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 ном. Цоо шинэ газар үнсээч. Цоо шинэ газар аа. За. Яа! Яасан бэ? Уулзаа шууд уруул. Оо алайс. Хөөе, Тема би сая тоглосон шүү. Зүгээрээ зүгээр. Уурлаагүй үсттэй. Урлаагүй урлаагүй. Хөөе, Тема би нэг хоёр найз охинтойгоо явж байгаа гуруулаа орж ирээд ингээ бөөнөрөө сууж болохоо. Бодно шүү дээ. Аа бөөнөрөө нийлээ сууя гэж юу? Тий. Оо тэгээ тэгээ би зөвшөөрч манай гамбагаас асуу. Гамба яах вэ? Тема чи зөвшөөрөх үү? Оо за за би бүр хүн биш болчлоо. Үгүй манай гамба өнөөдөр байраа шагналсан гэж бид нар тэрийг тэмдэглэж байгаа. Аа, баяр хүргэе Гамба. Баярлалаа. Гамба би нөгөө хоёр найз охинтойгоо орж ирээ бөөнөрөө сууж болох уу гэж Темагаас асуугаад өгөхгүй юу? Оо одоо бүр сүултээ орчуулагч боллоо. За за бид нар бүгдээрээ зөвшөөрч байна. Ороод ир. За би тэгвэл газ дуудаад ирэх үү? За. Аа, гой гой гой. Яа. Сэгсэн чинь ямар амар гүйтг юм бэ? Энэ ямар амар сүнслэг эмхтэй вэ? Тема. Тема гэж гүйж мөгөөж яа. Түрүү танилцах гээд очсон. Ном ном ном. Хүний үнсэн газар ном ном ном. Би ярцгаа л явчихлаа. Наачда би нэг ойрхон уцаар ярьчаад ороод ирээ. За. Өө мөчи. Аа, Саяны хүүхэн чи хоёр найз эмхтэйгээ дуудах гэж байгаа юм бол батаг дуудчих уу? тэг сахал орхонцоо дууд. Хэнийг вэ? Сахал орхон. Шоуч. За за. Урдуур улаан хөлтэй эмхтэй гаргахгүй. За за. Сайн ч ундаа дуртай. Байна уу? Ой бата. Хүрээ дээрээ манайс чи цуглдсан байна. Хаана байгаа бэ гэж юу? За чи зүгээр дуугаа түрээ дээр ирэхээр чи хаана байгаагаа хэлье заа юу. Зааж өгөх чар ядаргаа өстэй. Аа, угаасаа олгочихгүй. За ороорой. Өө, бүсгүй ч. Танилцаарай энэ манай Францаас ирсэн найз отгоо. Сайн байцгаана уу? Энэ манай Монголд байдаг наран солонго. Сайн байна уу? Хөөж. Сайн байна уу? Би болохоор гадаад Монгол гадаад Монголын дунд хил дээр. Аа. За, бүсгүй ч суугаарай. За тэгье. Баярлалаа. Үгүй. Яасан бэ? Утсаа саяны өрөөнд мартсан биз дээ. Найз нь аваад ирээ одоохон. Хүүе олж ирэхгүй л. За өнөөдөр хэдүүлээ гоё наригнаа. Тэгнэ. Одоо нохойн толгой 3 ноёны толгой 4 харагдлуунаа. Яа. Энэ нэг л амар санагдаад байгаа юм да. Хөөе, байж байгаа манайха манай нөхөр залгаж байна. Байна уу? Ояасаа хараа. Харин одоо удахгүй очлоо ажиллагаатайгаа караоке сууж байна. Тийм штэ. За би тийм маяглаад гараа сөрөлдөө. За сөрөлдөө тэгжиж сөрөөд базуулов. Аа, үгүй үгүй удахгүй штэ. За чи тэгжиж зөвхөрвөө сөрөлдөө чи зүгээр. За би тийм хуцаад олон юм яриад чи зүгээр юу юу вэ? Ямар амар хүн байдгаа нохоо цутахаар айцаа гэлээ шүү. Оо эргээд ороод ирсэн нэгээр нэмэгдсэн байж. Тема танилцаарай. Нэгээр нэмэгдэхдээ арай сайжраад нэмэгдсэн байж шүү. Энэ Сайн байна уу? Францаас ирсэн Сайн найз байна уу? отгоо. Аа за танилцах таатай байна. Мөжи нааш суу. Мөжи. Яа. Би чи одоо бүсгүйчүүд дуудчихад наа ширээнийхээ байгаа байдлыг хардаа. Харин тийм мангар өлөн богоц. Чи нэмээд ууж идэх юм захиал л да. Хөнгө байхгүй шүү. Надад мөнгө байна шүү дээ. Тэгэл аваач. Би ёо захиад ирээ заяа. Тэгээд ч тийм. Тэкэн дээр очиж юм захичаад ирээ заяа. Хөөе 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 хөөе. Тема. Тема хайчих гэдэг юм бэ? Үгүй юу? Хайчих гэдэг. Гэхдээ хайчихгүй би тэкэн дээр очиж юм захиалах гэдэг. Худлаа голрох гэдэг юм уу? Үгүй годрахгүй тэкэн дээр очиод гоё юм захиалчаад ороод ирье. Хамт сумаар ах чи авах гэдэг юм та. На на на. Явахгүй шүү. Явахгүй үстэй. Зүгээр би юм захиалч эргээ ороод ирье. Хөөе тема миний толгой өвдөд энэ жоохон налаат хий да. Яа. За би тэкэн дээр юм захиалч ирье. Жоох намптай бай минжи. Яа, өстэй яг залуу юм аа нэрээ. Яа. Яг юм аа, яг юм нэрээ. Яа. Аа намтай. Оо, найз тэнд авчиад цэнгэлс чи тэр чигээр орхиод авчиж. Хөөе, нарсаа өстэй амар гой залуу байна. Хаана вэ? Энэ мөжигийн найз. Манай найз энэ тех рүү юм захиалах гэж явцсан. Одоо хүрээд байна. Манай тэр найзууд эмэгтэй хүмүүсийг хараад мөнгийг бол зүгээр цацна. Төрөвчөө доош даруулаад сэгсэрч чинь. Цацлаа өргөж байгаа юм шиг ингээд мөнгө ингээд. Хей! Аа за манай өрөөд ийм сайхан мөсгүүлчүүд ороод ирсэн юм чи нэмээд ууж идэх юм захиалчлаа. Би тооцоог нь хийх болохоор санаа зовлтгүй ууж идэрээ. Өнөөдөр хэдүүлээ нийлж байгаа балаавё! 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 Балаачлаа. Балаавь, балаавь. Өнөөдөр балаавна. Манай темка дайдна. Цацдаг темка. Дайдаг темка, шоучин темка. Жинхэнэ гоождаг темка. Яава. Чи одоо ямар учиртай мөсгүүлчүүд агуулаад ороод ирснээ мэдэж гин үү? Энэ ажлын газрын хүүхний хоёр найз хүүхэн гэсэн. Тэр ямар амаатай? Чиний тэр ажлын газрын хүүхний цаад литр хар балааштай хүүхэн байна шүү дээ. Тэр чинь миний. Чинийх чинийх чи тэрийг чи яв. Би намхныг нь аваад. Тэр чинийх. Юу залуучууд дунд аваад ирчин? Энэ манай мөжигийн найзууд ч дээ. Нөгөө яг залуу чи тэр шүү. Би авах шүү. Юу тэнийг юм бэ? Минийх шүү. Яна. Чи энд юу хийж байгаа? Чи өөрөө юу хийж байгаа? Өө чи бүр аа? Ирчүүдээр явлаа барьдаг гэдэг тэгтгий. Энд хэд очиод энд тэдгийн хүүхдүүдийг зүгээр ширээн дээр урьж залж байгаа айл цайдаа сурцсан юм байна л да чи. За зүгээр байгаарай заа юу. Чи харин хүүхнүүдээр уулзлах явахаараа тэгэл танихгүй залуучууд манай өрөөнд ороод ирэхээр өө далжих далжих гэж ороод ирдэг юм уу те? Танаа тэр найз чи далжигнаад ороод ирсэн шин. Чи ичээч. Чи харин ич заа юу. Би ийм найз бүсгүүдээ гэж хэлгээсээ иччихээн. Би ч гэсэн ийм найз залуудаа гэсэн иччих юм мэдүү. Хой, манайхаа дуулъя. Тэгээ. Ерөөсөө дуулъя. Би дуулмаар санагдчихлаа. За юу дуулах вэ? Ийм дуу хий хараа. Ирчүүдийг үзэн яд сэтгэлийг надад өгөөч гэдэг дуу хий. Би дуулъя. Оо яг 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 бочи. Найзан дуулъя. Сүн самтлагийн чи хоромч. Чи чи. Оо, Кивигийн араас чи тэрвэрлгүй явууллаа гэж. Оо, за яг яг бочи найзан дуулъя. Хар санаагийн шөний шөний охин маань даа чи авдаа. Ой. Нинжин сори нүцгэн байх юм минь битгий хараарай гэж хийчих заяа. Яг яг бочи. Нөгөө юу? Полиг бол. А ямар ч хамаагүй дуу. Хөөе би дундуур нь сэхүү салхийг дуулнаа. Тэгээ тэг. Ерөөсөө болио бүгдээрээ ууй. Оо, ой. Уумар санагчлаа. Дуулыг гээгүй мө түрүүн гоо дуулж байгаа дуу. Дуу. Яа яа яа. Нөгөө нэг гурван охин чи ардаас гарсан чинь нөгөө гурав чи машиндаа суугаа явчих. Буцаж ороод ирчих хоёр охин болоо тэлчих. Байхгүй нөхөртэй байна. Карватлаа ахууллаа. Хөөе юу муухай лапа аригчин бэ энэ одоо. Аа? Гараа гар мөнгө байхгүй. Одоо бүр даварцсан өрөөнд орж иж мөнгө гуйдаг болсон байж. Тэр хувцас сав даац баац гадаа ховн дээр байгаа заа. Гараа гар. Мэ. Энэ үний доторхын өгөөд гадархын ав. Очко болдох гэдэг нэ. Очко болдох гэдэг. Өнөөдөртөө зүгээр яв. За тоо тоогоор тэлцсэн байна зайлаа. Аллаа та хоёрыг. Залгая. Ямар муухай юм бэ? Шуудаа сава хаана хайцсан заваарсан юм бэ? Харин Хөөе. Хэдүүлээ манай ажил дээр тоглоод нөгөө шил эргүүлээ харалтаа хартаага үнсдэг тоглоомыг тоглоё тхөө. Харалтаа харалтаа юу? Тий. Альцмаар би чиний харалтаа зогслоо шүү. За та нар бүр ингэж үнсэлдэж тоглодог болсон уу те? Үгүй ээ, манайх ажил дээрээ цайны цагаар тоглодог байхгүй юу? За. Би эхний шилийг эргүүлээ. 1 2 3 и. Хөөе, чам руу харцаа. Оо! Оо за за. Үй. Би ч гэсэн үнсч чадна за. Үй. Альцмаар энэ чинь хүмүүс бие биенийг өмсөд нэг үнсч дээ. Хөөе, шил эргүүлэхгүй шууд үнсээд байна. Оо бүр ингэж байгаа мó? Үжиглээ. Emots Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аав минь надад Цахилгааны мөнгөө төлөөрэй гээд мөнгө өгсөн юм. Дуудсан аа. Миний хүү яваад тогныхаа бүгийг тушаачаад ир. За аваа. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Нэг сугдаа. Багшаа. Сугал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжууртай суглаа аваад орой наавда зөндөө цутгсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гүйсэн. Ялангуяа би. Учир нь суглаанд машин hodсон цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчгөө тогоо залгуулаарай. Би дахиад цатгсан. 8 дугаар сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төвөргөний тайзнаа. This is Mongolia Comedy Show. Харилцах утасны дугаар 96 62 96 62. Эмоц тавтай морил найзуудаа. Тэгээ гоё. Хөө за за. О чи бүр наалтаад бүжгэлж байгаа юм уу те? Тий. Оо за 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 бүжгэлж бол харин чадна шүү. За нааш. Нааш. Хүү. Юу вэ яна? Яаж байгаа юм бэ? Хүү нөгөө алгадаж тоглоод эхэлсэн юм уу та? Ой юу юм бэ? Аа юу? За юу? Яаж байгаа юм бэ гамба? Наа чи эмэгтэй хүн шүү дээ. Үгүй харин яна уучлаарай эндээс бүгдийг алгадаад ирэхээр намайг алгадах гэж бодоо сандарсантай алгачлаа яна. Чи зүгээр пүүш уух уу чампа чамд идэх үү ёо юу яриад байна. Энэ ямар хийсэж байгаа намрын шар навчуу. Би хаана байна? Сексичээр караоке дотор байна аль бос. Яаж яах наачаасаа агаар дээр хэд эрэг вэ хөөрхий. Минжээ. Хин бэ? Юу вэ? Манай нөхөр байж тээ. Минжээ. Чи юу хийж яваа юм бэ? За, сэнсэрчээ гэж яах юм чи? Чи юу гэсэн үг юм? Тэд дээрх лангуугаа хагад харьжаа. Би араас чи очлоо гэсэн хаана вэ За чи? явъя. Одоо юм яриад явъя. Чи Явъя гэж. Чи явъя гэж. зүгээр гараа чи. Яах гэдэг аа? Бичлэг хийж байна заяо. Йоо, ямар тэнэг юм. Юу вэ? Юм хөгжиж явахад одоо чамд дээрлэхгүй шүү аа. Лайв хийнэ заяо аа. Болооч. За ингээд харж гэн үү? Хадам ээжээ муу хүргэн чинь амьдралын хойноос танаа охин чинь архины хойноос. Сайн байцгаана уу? Facebook-ийн найзуудаа. Чим газар утсан юм уу? Явъя. Харин чи олон юм яриад ба. Зүгээр огараач. Зүгээр огараач. Ямар Ээ юу вэ? iPhone-ыг бол зулцгалуулсан дөө. Аа. За яах я? Ахаа орилтой саянах шиг. Орил орил орил. Хардаа. Гурван эрэхтэй аа бас царай марайгаа нуугаад байна. Тэрдээ тэрнгүү маргааш буст хийдгээд өөрөөсөө чи хат шеэр хийдгэн заа юу би угаасаа. Чи бодитоо бидний ямар шаг зарж байгаа хүмүүс үү? Өө залуу минь чи буруу ойлгоод юу муухай бичлэг битгий хийлтэй гоё ар жаргалтай л юм бичихгүй. Юу гэсэн үг юм? Наа чи юу лайв бичлэг юм уу? Лайв хийж. Өө шууд дамжуулж байгаа юм уу? Тий. Хэдэг үзэж байгаа юм. Ой нугасаа нэг л хүн үзэж байна би л үзэж байна. Яах гэдэг юм бэ чи? Явъя. Утас өгөлтөө. Чи олон юм яриад байна. Утас өгч. Харин яах гэдэг юм одоо? Гараад гараа. Зүгээр огараач. Йоо. Юу вэ? Шивоо зургаануудыг бол зулцгалуулна дөө. Мөнд шиг гаргана штэ харин аа. За яах я? Яах юм? Найзуудаа та нар адилхан эрэгтэй хүн штэ. Гурван эрэгтэй, гурван эмэгтэй. Шүний нэг өнгөрч яхад тийм өстэй чи архитар суугаад ихтрийн маань явуулчихгүй яасан юм бэ та нар? За залуу минь хөөе золзоглуулдаг. Чи буруу ойлгоод байх юм. Чиний бодож байгаа шиг тийм ерөөсөө байхгүй заа юу. Энэ тийм гурав гурваараа энэ гэсэн юм байхгүй. Байна шүү дээ. Энэ миний найз бүсгүй, миний эхнэр байна. Тий. Тий. Одоо эдгээр чи манай эхнэрийн найз бүсгүй шүү дээ. А эдгээр миний найз үү. Ингээ бид нар энэ санамсаргүй тааралдлаа. Аа аа та хоёр ингээд гэр бүл юм уу? Тий, гэр бүл Гэр бүл. юу? Та хоёр юу юм? Арцмар нэг. Аа би хаагаараа ойролцоо. За явах уу? Ээ та хоёр тэгээд яг юу юм бэ? Алгацсан алгадуусан хоёр байна. Яах юм чи? Юу гэж байгаа? Нааш. Ингээ хоёулаа гэр бүлэрээ болчлаа шүү дээ. Яах юм чи? Тэгээ энэ залуу чинь юу юм? Илүү чидээ илүү хүн байна. Яах юм чи? Ой багхан шиг хүнд оромжлоорой. Та хоёр илүү жингээ биш илүү зангаа хайж амьдраараа юу вэ? Юу вэ? Ач бичинки яри. Наашраа. Би айхгүй. Болохгүй. Наашраа үг хэлээ. Дугаа чи. Юу гэдэг юм бэ? Хин дээр оржоод ах юм. Аль зэрсээ тусаадах. Ил татуулахаар угаасаа дугаад харъя л да энэ чинь. Ээ мичээ. Яриа найзуудаа. Яна юу вэ? Нарас солонгоо. Харин тий хэлж амжсангүй найз нь. Тийм үү Тямка? Харин тийм ээ найзуудаа дараа та хэдтэй нөгөө албан ёсоор танилцуулъя гэдээсэн. Энэ найзуудаа танилцсан одоо таарлцсан юм чи миний найз бүсгүй. Хараа энэ нөгөө миний цэргийн найз нар гэж ярьдаг. Хоорондоо сайхан танилцсан. Албан ёсоор бүгдээрээ сайхан. Хөөж юу надтай. Оо яна. Отгоо танилцаач нэрээ. Өө яна. Оо за дахиад танилцах. Тэгээ нөгөө энэ утасны цанаас нөгөө хардаадсан залуу мөн үү? Би чинь чам хар царайтай юм эвэртэй юм унаа сөлтэй чөтгөр гэж бодсон шүү дээ. Яна уучлаарай. Яна ямар хурдан болоод өнгөрч байна. Айгу хурдан уугаад, айгу хурдан үзэл, айгу хурдан алгадуулаад, айгу хурдан гэр бүл болоод хоёр чинь. Ямар амар тэнэг юм бэ? За за за. Тэг чи дараа тухтай уулзсан. Найз нь явлаа баяртай. Ой ой ой. Оо, Би өөрөө чи төхөөж өгье доо. тэг тэг. За явлаа шүү найзуудаа дараа уулзъя заа. Бамба. Найз нь байрных нь айран дээр яг очие заяа. Ой ой би өрөөж өгөхгүй байсан юм уу? Ой нарийн гэдэг арцмаар юм болж аваа явчих. Одоо бус нь өндөр дээр шилэн үзэгшээд идэх. Оо. Ай. За манай Тямка маш эвгүй байдалтай үлдсэн. Манай Тямка баг гардуулах шахуу таарсан. Дөрмийн дагуу эмгтэй хүн тун тодорхой. Цаг баг байна Тямка ажиллаад өгөх хэрэгтэй. Санаачлаг гартаа авах хэрэгтэй. Зүүн ташаа татаад өгсөн. Гой явсан. Дахиад өгсөн. За манай Тямка их сэтгэлтэй залуу. Нэг дурлсан хүндээ маш үнэнч. Их тийм сайхан сэтгэлтэй их зөв хүн. Үнэхээр тийм гоё өгөөмөр тийм залуу. За манай Тямка төхөж очингоо зүүн гараар баруун шуун дээрээс натгаад татаад эмгэгтэй наасаа. Эмгэгтэй нь араар нь гараа ороос учраа олчих шиг боллоо шүү. Яалтчгүй би нэг татна. Энэ бол яалтчгүй торгуул дахиад нэг авна. Мэдээж би шавар яалт явах ёстой. Би явна. Дөрмийн дагуу тооцоон дээрээс мөрнө. 2012, 2013, 2014, 2015 оны найзуудын их уултнаас яаж мөрж ирснийг санаж байгаа. Ахиух дуртайг мэдж байгаа, мөнгө байхгүй мэдж байгаа. Хоёр найз дагаж ирвэл хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөө. Дараа уухта заавал дуудараа бака. Гингээд шүдэрч хайртай. Би чам Францаас ирсэн отгоотойгоо уулзна гэж үнэн л хэлсэн байгаа зү. Хайрын ч гэсэн цэргийнхаа найз нартай уулзна гэсэн. Саяых чинь дандаа л манай цэргийн найз нар шүү дээ. Тэгээд харин нэг нь манай Минжигийн ажлын газар юм биш таарлаа ш. Санамсаргүй юм болчлоо. Гэхдээ хайраа. Өнөөдөр чамтайгаа энэ санамсаргүй ингэж таарлцсанараа чамдаа ямар их хайртай вэ гэдгийг улам их мэдэрлээ. Би ч гэсэн. Хайраа. Хоёлаа маргаашнаас эхлээд эрүүл зөв гэрэл хөтөлбөрөө яг хэрэгжүүлж эхлэе. Тэгээ маргаашнаас зөв дэгдэнтэй амьдрнаа. Маргаашнаас хоёулаа яг хэлсэн амандаа зөвөр амьдрнаа. Хань минь чамдаа, хайр минь чамдаа.